Эсчээр асар өндөр оноо авсан нэг нь үлдээд, хоёр нь болохоор тэр шүүгчдээр үлдэнэ гэж байгаа. Хоёр нь шүүгчдээр үлдээд, тэгээд тэндээс нэг нь үлдэнэ. Тэгээд нөгөө мессежээр авсан шүүгчдийн нэг гаргаж ирсэн хоёрын нэгээс хоёроос нэг л гарах хэрэгтэй. Би тэгээд энийг дагаа яваад бас учрыг нь олохгүй гэсэн. Сая энийг уншаад учрыг нь оллоо. За, сайн байна уу? Сайн байцгаана уу? Сайхан ёсолдог залуу байна. За, сайхан ёсолдог залуугийн алдар нэр хэн бэ? Гал удрах овогтой Зэвбаатар. Зэвбаатар хаанаас ирсэн? Говь-Алтай аймгаас ирсэн. Нийслэлд анх удаа ирэв үү? Хэд дэх удаагаа ирэв? Анх удаа ирж. Өө. За. Найрсаг нийслэл чамайг угтъя. Баярлалаа. Хэд хоногоор явж ирэх юм бол? Мэдэхгүй. Ямар ч байсан 7 8 бол. Тэгээ юу зөхимээр байна? Юу авах голмоор байна. Охиндоо өөр мэдээлэл юм магадгүй. Зэ. За, тэгээ сайн яваад ирээрэй. За. За, сайн сайн. За. Баяртай, сайн. Баяртай. Баяртай. Тэг 45 дугаартай Зэвбаатар маань авьяаслаг монголчууд шоунд оролцохын тулд нийслэл Улаанбаатарт анх удаа хөл тавилаа. Түүний аяллын гол зорилго бүтэх болов яах вэ? Анхны сэтгэгдэл ямар байв? Гоё байна. Их юм үзэж гин. За, хаагуур юу? Захаар явлаа. Тэгээд дэлгүүрүүд үзлээ. Олон улсын худалдааны Нарантуул төвөөр орсон уу? Орсон. Таалагдсан уу? Таалагдсан. За, юу авав? Нууц биш бол. Оймс авсан. Ай яа яа. За, хэдэн цаас байв? Оймс? Оймс нь 500 гэж хэлсэн. 500. Тий. За, тэг үнэ буулгаж чадсан уу? Тохиролцсон уу? Юу яас 700-аас 500. Аа, чи цөм болгоцсон биш үү? Саадмаа амьтан чи ашиг байхгүй Говь-Алтайгаас ирсэн залуу гээд одоо хамаг ашгаа чамд өгсөн юм шүү. За, өнөөдөр манай шоунд ямар хөтөлбөртэй ирэв? Үзүүлбэртэй ирэв? Дуу дуулна. За, ямар дуу дуулах вэ? Нүд хөмсгийг чи харъя л да. Хаа. За, хотын хүүхнүүд ер нь гайгүй нүд хөмсөгтэй шүү дээ. За. За, амжилт хүсье. За, баярлалаа. Надад бол таалагдлаа. Гэхдээ чи хэт нүд хөмсөг рүү хошуураад хөгжмөө жоохон сонссонгүй давхицсан шүү. За, Дэгийг чинь маш их баярласан. Эр хүн чинь ийм зоригтой байхад би дуртай. Хотын хүүхэнтэй бас сэмгэн чадж шин чи. Чи ер нь нэг дуулж байгаа юм шиг өөртөө итгэлтэй ер нь амьдрал ер нь их зүгээр юм байна да. Баярлалаа. Үнэхээр зориг гаргаж манай тайзан дээр ирсэн бэ. Баярлалаа. Тий. За, шүүгчдийнхаа саналыг хураая. Рогд бэ? Миний хувьд бол тэнцсэнгүй. За, шүүгч Дэги. Миний хувьд бол тэнцсэнгүй. Уучлаарай. Баярлалаа. За, Чука. Чамаар нутгийнхан чинь бахархна. А гэхдээ миний хайсан авьяаслан биш вэ. Болголоо. Тэнцсэнгүй. Их сайхан байлаа. Гэхдээ та тэнцсэнгүй. Баярлалаа. А бүгдээрээ сайхан алгалшээ. Бид гурав орой шоуд. Зүг. За, бид хоёрт нэг сайхан шоу удах уу? Аа? Татлаа татлаа байна. Хэзээ буцах юм? Маргааш буцсан да. А, маргааш буцчих юм уу? За, дараа ирж байгаа Анхаа Огноо хоёртойгоо нэг сайхан шоу удаа за юу. Улаанбаатар хотод ирж үзээгүй залуу маань шүүгчдээс хангалтгүй гэсэн үнэлгээ авлаа. Гэхдээ Зэв Баатарын хувьд дараагийн шатанд тэнцээгүй ч гэсэн үзсэн харсан зүйл их нутагтаа очиод ярих зүйлтэй буцаж байгаа байх.